Тэгэхээр түрүү хэлсэн 3 санал байна гэдэг. 3 санал дээрээс хэлсэн нь. Нэгд санал нь бол за нөгөө 26 гишүүний саналыг хилцүүлж өгөөч гэж байгаа. Одоо нөгөө 60 тэрбумтай холбоотой нийтийн сонсгол хийх асуудлаар. Энийг одоо байнгаараа хилцээ чиглэл гаргамаар байна. За түрүүн байнгаараа дараагийн өгсөн мэдээлэлээр бол тэр зөргийн алдартай холбоотой хэргийн асуудлаар төв хороо байгуулах одоо 4 гишүүн зурчаад бус гишүүд зурхгүй байгаа. Одоо ямар шалтгаантай энэ шалтгаануудаа гишүүд өөрснөө тайлбарлана үү. Тэгээ ингээд энэ бол одоо түрүүчийн одоо бид хэдэн удаагийн хэлцүүлгээр төр хороо байгуулад ингээд цааш явах юм гэсэн дээр төр хороо нь явахгүй гэж ойлголоо. Тэгвэл одоо банк орон дээр ажлын хэсэг гаргаа. Банк орон дээр ажлын хэсэг гаргаад энэ дээр энэ хариултаа өгөө. Энэ ажлын хэсэг гарах юм хууль эрх зүйн нөхцөл байгаа гэж үзэж байна. Тэгээд энэ дээр бас гишүүд тайлбар өгөөч гэж хүсэж байна. За гуравт нь бол хугацаа тодорхой хугацаа яг Улсын Ерөнхий прокурорын сонсголыг хийзээ юм бэ. Энэ чуулганы хугацаанд явцсад гэсэн тэрчин бол маш бүдэг байна. Цагаан сарын өмнө ч юм уу, шинэ жилийн өмнө ч юм уу, одоо төсвийн хэлцүүлгийн дараа ч юм уу тийм ээ. Энэ бол эртний оноч төсвийн хэлцүүлэгтээ бүх байнгын өмдөд хороод бол төсөв хэлцэж байгаа үед бол өөр ямар нэг асуудал хэлцэхгүй. Тэгэхээр одоо яг хүний эрхийн дэд хорооны хурлыг яг за одоо эртний он төсөв хэлцүүлсээр тэрний дараагийн 7 оногт гээд бүр ийм ийм асуудлууд хэлцснээ гээд одоо тэр төрөх багшийн асуудал юу юм одоо ингэ хэд хэдэн асуудлуудаа тодорхой мэдээллүүдийг одоо бүтэн засгийн газар цаг өгөөд ингээд мэдээллүүдийг оруулж ирмээр байна. Иймэрхүү асуудлуудаа өнөөдөр парламент одоо хариухыг өгөхгүй бол хайчих юм байна. Одоо эртний оногт олон улсын парламентын холбооны хурлаар бид юу гооч мэдээлэх вэ? Тийм нөхцөлтэй очиод байна шүү дээ. Яг өнгөрсөн чуулганы үеэр болж исэн тэр мэдээлэлтэйгээ тэр төвшөндөө бид нар энэ бүхэл бүтэн хаагчлалын хугацаанд ямар нэгэн ахиж тайлбар өгөх гэм болцоогүй Монгол Улсын их хурлын төлөөлөгч очиж шүү дээ. Тэгэ энэ дээр одоо юм дээр цааш өөрөө санал хэлмээр байна.